Улсын их хурлын дарга, улсын их хурлын эрх мэгшүүдээ. Төрийн аудитын байгууллага нь Монгол улсын 2022 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэл, засгийн газрын санхүүгийн нэгтгэсэн тайланд төсвийн тухай хуулийн 8.2 заасан цагдалбарт хугацаанд аудит хийж тайланг улсын их хурлын засгийн газраас хөргүүллээ. Монгол улсын нэгдсэн төсвийн гүйцэтгэл нь төлөвлөсөн зорилт, хууль заасан шалгуур үзүүлэлтүүдийг хангасан хэсэг, санхүүгийн нэгтгэсэн тайланг холбогдох хууль тогтоомжийн холбогдох хууль стандартын дагуу үнэн зөв илэрхийлэгдсэн байдалд аудит хийж дүгнэлт гаргахад аудитын зорилт чиглэгдсэн. Давхан нь Монгол улсын 2022 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэл засгийн газрын санхүүгийн нэгтгэсэн тайланд хийсэн аудитын дүгнэлтийн талаар товч танилцуулъя. 1. Монгол улсын 2022 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэлд хийсэн аудитын дүгнэлт. Монгол улсын засгийн газар тайланд донд нэгдсэн төсвийн бодлогоо 9 багц арга хэмжээг хэрэгжүүлэхээр зорилт дэвшүүлэн ажиллажээ. Монгол улсын нэгдсэн төсвийн гүйцэтгэл нь төсвийн тогтвортой байдлын тухай хуулийн 6-1 заасан тусгай шаардлагуудыг хангасан байна. Аудитор Монгол улсын 2022 оны нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн нийт орлого ба тусламжийн дүнг 17.8 126.9 тэрбум төгрөг, нийт зарлага ба цэвэр зээлийн дүнг 18.8 159.6 тэрбум төгрөгөөр баталгааж боллоо. Нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн нийт тэнцлийг 2.8 891.3 тэрбум төгрөгийн алдагдалтай байхаар төлөвлөснөөс гүйцэтгэлээр 1.8 32.7 тэрбум төгрөгийн алдагдалтай гарсан нь дотоодын нийт бүтээгдэхүүний 2% эзэлж байна. Монгол улсын 2022 оны төсвийн тухай хууль, түүнд өөрчлөлт оруулах тухай хуулиар баталсан төсвийн ерөнхийлөн захирагчдын төсвийн багцад хамаарах 6.8 152.3 тэрбум төгрөгийн төсөвт өртөгтэй 1.8 393.8 тэрбум төгрөгийн санхүүжигт үнэтэй 1369 төсөл арга хэмжээний хэрэгжилтэд аудит хийж гүйцэтгэлийг хийнэ. Улсын их хурлаас төрийн эмнэлтийн тухай хуулийг батлан хэрэгжүүлснээр эрх зүй орчин бүрдүүлснээр төсвийг хэмнэлттэй үр ашигтай зарцуулж төсвийн алдагдал буурах, төрийн өмчит байгууллагуудын ашигт ажиллагаа нэмэгдэх боломжийг бий болгосон байна. Гэвч уг хуулийн үйлчлэлд хамаарах байгууллагууд хэрэгжилтийг хэрхэн хангасан талаар ил тод тайлагнах, үр дүнг мэдээлэх зохицуулалтгүй зарим зүйл заалтыг бусад хууль тогтоомжтой нийцүүлэн өөрчлөх шаардлага байна. 2. Монгол Улсын Засгийн газрын 2022 оны нэгдсэн төсвийн тайланд хийсэн аудитын дүгнэлт. Засгийн газрын 2022 оны санхүүгийн нэгтгэсэн тайланд 6618 санхүүгийн тайлан нэгтгэгдсэн бөгөөд төсвийн 57 ерөнхийлөн захирагчийн санхүүгийн нэгтгэсэн тайланд хийсэн аудитор өөрчлөлтгүүдөөч хязгаарлалтай 17 дүгнэлт өглөө. Монгол Улсын Засгийн газрын 2022 оны санхүүгийн нэгтгэсэн тайланд дараах үндслээр хязгаарлалтай дүгнэлт өгсөн болно. 1. Засгийн газрын гадаа зээлийн хөрөнгийн эх үүсвэрээс эргэн төлөгдөх нөхцөлтэйгээр дамжуулан зээлдүүлсэн зээлээс олон жилийн насжилттай хугацаа хэтэрсэн эргэн төлөгт хийгдээгүй 1.8 147.7 тэрбум төгрөгийн үлдэгдэлтэй. 2. Засгийн газрын шийдвэрээр Эрдэнэс 5-7 хувьцаат компаниас 3 компанид олгосон 44.5 тэрбум төгрөгийн зээл эргэн төлөлт хийгдээгүй хугацаа хэтэрсэн. 3. Монгол Улсын хөгжлийн банкны үн цэнэ нь буурсан буюу чанаргүй зээлийн үлдэгдэл 1.8 496.3 тэрбум төгрөг, үүнээс 241.8 тэрбум төгрөг муу зээлийн ангилал шилджсэн. 4. Засгийн газрын тусгай сангуудаас олгосон зээлийн эргэн төлөлт хийгдээгүй хугацаа хэтэрсэн нийт 497.1 тэрбум төгрөгийн авлагын үлдэгдэлтэй зэрэг нь санхүүгийн тайлагнлын эрх ба үүрэг нийцсэн бөгөөд зохистой байх баталгаамж мэдгэлийг хангаагүй байна. Аудитын дүн дүгнэлтээс нэн тэргүнд анхаарах асуудлыг тоомлон танилцуулъя. Төсвийн ерөнхийлөн захирагчдын хэрэгжүүлсэн хөтөлбөрийн үр дүн, чанар, тоо хэмжээг төсвийн гүйцэтгэлтэй уялдуулан хэн шинжилгээ үнэлгээ хийж баталгаажуулахгүй байна. Монгол Улсын Засгийн газрын 2020-2024 оны үйл ажиллагааны хөтөлбөр, 2021-2025 оны хөрөнгө оруулалтын хөтөлбөрийн шалгуур үзүүлэлт хүрэх түвшин тодорхойгүйгээс улс орн нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар хэрэгжүүлсэн төсөл арга хэмжээний үр дүнг бодиттой үнэлэх боломжгүй байна. Төсөл арга хэмжээний гүйцэтгэл хэрэгжилтэд тавьж буй захиалагчийн болон зохиогчийн хяналт үр дүнгүй. Төсвийн ерөнхийлөн захирагчдын дотоод аудитын нэгж нь хөрөнгө оруулалтын үйл ажиллагаанд хяналт хийхгүй байгаа нь зөрчил арилгахгүй байх гол шалтгааны нэг болж байна. Орхигдсон болон олон жил үргэлжилж байгаа төсөл арга хэмжээг богино хугацаанд ашиглалтанд оруулах шийдлийг гаргахгүй байгаа нь төсвөө санхүүжигдсэн
287.6 тэрбум төгрөг нь үр дүнгүй зарцуулагдах үр дагавар үүсгэр байна. Эрүүл мэндийн даатгалын сан болон нийгмийн даатгалын сангийн мөнгө өрөнгийн чөлөөт үлдэгдлийг эрсдэлгүй байлгах зорилгоор төрийн сангийн нэгдсэн дансанд байршуулсан боловч сангийн өрөнгийн нэмэгдүүлэх боломжийг ашиглаагүй байна. Гадаа дотоодын зээлийн их үүсвэр болон засгийн газрын тусгай сангийн хөрөнгөөс иргэн хуулийн этгээдэд олгосон зээлийн мэдээллийг Монгол банкны зээлийн мэдээллийн санд байршаалаагүйгээс хэд хэдэн их үүсвэрээс давхардуулан зээл аван зээлийн баталгаа чанаргүй болж гэрээний үүргээ хэрэгжүүлэхгүй зээлийн их үүсвэр бүрдэхгүй байх эрсдэл нэмэгдэж байна. Засгийн газрын шийдвэрээр төрийн өмчт болон төрийн өмчийн оролцоотой хуулийн этгээдүүд төсвөө санхүүжих нийгмийн шин чанартай төсөл арга хэмжээ бүтээн байгуулалтын ажлуудыг санхүүжүүлж байгаа нь төсвийн нэгдсэн бодлогын зарчмыг алдагдуулж байна. Төсөвлөлтийн шаарлах хангахгүй төсөл арга хэмжээг санхүүжүүлж байгаа нь хөрөнгө оруулалтын үр өгөөж буурах мөн төсөвт ачаалал үүсэж буй талаар жил бүр хийгдэж буй аудитын өгсөн дүгнэлт зөвлөмжийг хэрэгжүүлэхгүй байгаа нь төсвийн тухай хувь заасан төсөвлөлтийн шаарлах хангахгүй зөрчсөн хэвээр байна. Улсын их хурлын эрхэм гүшүүд та бүхэн дараах асуудлыг төлөвлөж байна. Төрийн аудитын байгууллагаас өмнөх жилүүдэд төлөвлөсөн Монгол банкны санхүүгийн тайланд засгийн газрын санхүүгийн нэгтгсэн тайланд нэгтгүүлэн төрийн нийтийн хөрөнгийн дүн мэдэг бүрэн илэрхийлэх боломжийг бүрдүүлэх Монгол улсын их хурлаас тухайн жилийн төсвийн тухай хуулиар батлаагүй хөрөнгө оруулалтын болон нийгмийн шин чанартай төсөл арга хэмжээг төрийн өмчт хуулийн этгээдийн хөрөнгөөр санхүүжүүлж байгаа асуудлыг анхаарч хуулиар тодорхой зохицуулах. Гадаадын зээл тусламжаар хэрэгж буй төсөл арга хэмжээний явц үр дүнд засгийн газраас хийсэн хяна шинжилгээ үнэлгээний тайланд байнгын хороод хэлэлцэж байх. Дотоод хяналт хангалтгүйгээс жил бүрийн аудитор илэрч буй алдаа зөрчил буурахгүй өгсөн зөвлөмжийн хэрэгжилт хангалтгүй байгаа тул дотоод аудитын эрх зүй орчинг хуульчилж үйл ажиллагааг төлөвшүүлэх боломжийг бүрдүүлэх. Аудитын зөвлөмжийн мөрөөр төсвийн ерөнхийлөн захирагчдын авч хэрэгжүүлсэн арга хэмжээ үр дүнг харьяалах байнгын хороод хэлэлцсэн үнэлж дүгнэх эрх зүйн зохицуултыг бий болгох. Монгол улсын нэгдсэн төсвийн гүйцэтгэл засгийн газрын санхүүгийн нэгтгсэн тайланд хийсэн аудитаар улсын их хурлд 5 асуудлыг төлөвлөж Монгол улсын ерөнхий сайдад 16, Монгол улсын шатар сайд бөгөөд эдийн засаг хөгжлийн сайдад 5, сангийн сайдад 14, Монгол улсын сайд нийслэл Улаанбаатар хотын авто замын төгжрлийг бууруулах үндэсний орооны даргад 2, барилга хот байгуулалтын сайдад 1, төсвийн ерөнхийлөн захирагч нарт 5, аймгийн иргэдийн төлөөлөгчдөө хурал засаг дарга нарт 3 зөвлөмж өгсөн болно. Анхаарал хандуулсанд баярлалаа.